Echo Rights компани аль бүнс нэрхтээгээр Mobicom Corporate Голомт банк хамтран үзүүлж байна. Бидгийн хөшөөч хачаад олон бодол эсвэл конжоо бичээг. Бидгийн хөшөөч хачаад нитиг эсвэл дайцах ууник. Баярлаа. Орой минь залуусаа. Орой минь үзэгчтэй. Танд мөнгө хэрэг хэрэгтэй байгаа бол Монгол улсад цорын ганц газар мөнгийг хангалттай зүгээр дураараа засаж байгаа. Энэ бол 3 сая нэд шоу нэвтрүүлэг. Багдгүй арабын шейхүүдсэн мөнгийг ингэж засдаг. Харин манай хоёр жүжигчин болоод мөнгийг хамгуу засдаг. Ингээд мөнгийг хамгуу засагч жүжигчин Батөмөр. Амны фигурэ үстэ бигүнжэ. Жүжигчин баяр магна. Баяр магна. Сай хүмүүс гин хуша чачат. Одоо бодол эсвэл конжоо бичээг. Гин хуша чачат. Энд чинь яг орчин үед те хамгийн цэвэрхэн мэдлэлтэй байна те хүнтэй гар барихгүй. Тэгэлгүй яг би яг сүүлийн үед ханиад том их байгаа учраас байх хүн бариад шууд юм байгаа. Чи яг ханиадны вирус чи яг энэ хавэр явж идэ гэсэн. Тэгэхээр хамаагүй. Үгүй чи ингэнгүүтээ ингээд нөгөө вирус хөөж байгаа байхгүй ингээд сурмаар юм байна. За өнөөдөр та хоёрын сэтгэл яг ямар байна? Хэрэг хэмжээний мөнгийг хүмүүст цацхий гэж бодчихин. За инээхэд бэлэнүү та хүн инээхэд бэлэнүү. Би гинэд муутай хүн бизнес мөнгө цацхад бэлэн байна. За тэгээд оролцогч нар хэрэг байх нь гэдгээ шилтгаална да. Би ч юу н харамш өдөө. А за ингээд жүжигчтэй суулт өрөө. Энэ үгийг манай үзэгчд бас яг бараг чэйжилсэн баг гэж бодож байна. Манай нэвтрүүлгийн эхний үе бол 100 сая төгрөг, 2 дугаар үе 300 сая, 3 дугаар үе 500 сая, 4 дугаар үе 1 сая төгрөг. Та 5 үеийн дурш 2 жүжигчингийн маань зөвхөн нүүрэндэл бушилцах төдий хөдөлгөөн үзүүлж чадхад л 3 сая төгрөгийн эзэн болох болно. Ингээд шоуга эхлүүлцгээе. 3 сая нэ. Энэ бол миний ажлын байр. Хоёр сэтгэл татам залуу болон хоёр сэтгэл татам давчлуур байна. Нөгөө давчлуурыг дарснаар оролцогчдын маань цаг гүйж эхлэн 1 минутын дотор хэрвээ оролцогч маань хоёр жүжигчин маань инээлгэж чадах юм бол улаан давчлуур дарагдсанаар болцлоо хангана гэсэн үг. Ингээд шоуго эхлүүлцгээе. Тайсна мөхөртэйг өрөө. За сайн байцгаана уу. Намаа Мөнхэрдэн гэдэг 23 настай үйл хөдлөх хөрөнгө зуучлалын компани менежер гэдэг. За ямар зорилгоор орж ирж байна? За шуун цэж, шувтан бөгс хоёроо сайжруулах зорилгоор орж ирж байна да. Аха. Фитнест явах сонирхолтой, их туранхай. За одоо ер нь бусд оролцогчоос одоо давуу талаар яаж нэгэн гэсэн давуу талтай байна? Давуу тал гэх юм бол хүн илэглэн, stand up comedy ярина. Болохгүй бол төрөл бүрийн юм хийнэ. Төрөл бүрийн юмд нь юу хэвчихэж байгаа юм? Я тэр одоо зах дээр 8 хийж байгаа хүмүүс шиг бүх юм нэг жаа ямар үнтэй оо бүжиг жүжиг бүгд нь л хийндээ. За мөн хэрдээ төрцэн бэлэн үү? Бэлэн. За амжилт хүсье. Илгийн хөшөөгөө дөгөөрэй. Чамд хоёр жүжигчнийг мушилзуулах инээлгэх илгийн хөшөөх 1 минутыг яг одоо явуулж эхлэе. За тайзан дээр хөдөлмөрийн баатар Монгол улсын ардын жүжигчин Хайдуга хүрэлцэн ирсэн байна. Анирал. За за ламбад бүжгэлээ. За энэч болохгүй юм байна те. За шууд stand up comedy-гаар явчихъя. За би нэг хятад реклам үзлээ л те. Тэр хятад реклам арай л бас юм а. Хятад реклам бол үнэхээр алдаа тайм байна. Нэг ог рекламд ч байгаа. Тэр ог рекламдсан чинь таны ам өмхийлсөөр л байна уу гэж байгаа байхгүй. Тэр одоо яах гээд байна тийм биз те. Аага зарах гээд байгаа юм эсвэл хүн өмхий амтайгаар дормжлох гээд байгаа юм тий? Тэ би ерөөсөй ойлгоогүй. За 45 46 секунд болчихлоо. Яа яа тай ламбада бүжгэлт юм бэлээ. Мэмори дээр чи тоглож байна да чи ихнээсээ. Хой санамж дээр чи тоглолоо. Мангар олон татлаач тий. За дэмжээд инээсэн шүү. За. За 100 мянга төгрөгтэй. За болио. Чаш явахгүй мө.
би гармаар шүү дээ. Тоо зүгээр амар харамч хүмүүс шиг санагдчихэж шүү. Үгүй үгүй үгүй. Үгүй үгүй. Тэгээд өөрийн мөнгө амар харуулж байгаа шүү дээ. За тэгээд энэ хүн нэвтрүүлэлт орсондоо маш их баяртай байна. Чадах чинээгээр нээлхий бодлоо тэгээд. Баярлаа. Баярлаа. Баяр багнаа, баяр багнаа. За одоо ёстой ламбада дээр инехгүй шүү. За сайн нэвтрүүлэлтээ ороод гараад ирлээ. Сэтгэл маш өндөр байна. 100 сая төгрөний эзэн болж чадлаа. Тэгээд цаашаа үргэлжлүүлэх гэсэн боловч бас цаашдын хэмиг бас чадахгүй болов гэж цайз төрч ирсэн бол маш тэгээд гараад ирлээ. Нэвтрүүлгийн ивент төгсч Mobicom хүлээлтээс илүү. 3 сая нэ шоу нэвтрүүлэг үргэлжилж байна. Тайснаа болор эрдэнэ. За сайн уу болор эрдэнэ. Сайн байна уу? Болор эрдэнэ гэдэг боги гэж тоддөг. Боги юу гэж вэ? Дуулт юм уу? Аа тэгээд нөгөө нэг та хоёрыг хараад 40 жил инелээ те. Тэгээд нэг буцааж нэхэхгүй нэдих нь бахаан ч гэсэн энэ хариулт юм уу гэдэг. Аа. Маркетинг тоорж ирж байна шүү. За, цаг явуулах уу? Бил нөө та хоёр. Үгүй би өөрөөсөө асуучихсан шүү. Уучлаарай. Бил нөө та хоёр. Билээ билээ. Яг одоо нүний өөдөөс бас ганцаараа зогсоод ах юм уу? Би ард чи байгаа. Зүгээр зүгээр. Асуудалгүй. Би ард чи арай чи дааж байгаа. Амжилт хүсье. Битээ сандраарай хаа. За, дуудаулъя. За, цаг явлаа. Эхнэр өглөө гэрээ цэвэрлээд үлдэхдээ намайг мөнгө олоод ирээд мөнгө олоод ир гэж явуулсан да. Би 3 сая нэдд ороод мөнгө олох гэсэн чинь баяр магна батан ах надад мөнгө өглөө. За тэгээд өөр зүйл ярэ. Би өнгөрсөн оны сүүлэр нэг ажилд орсон байгаа. Баяр хүрэхгүй мө. Монголд ажилд орох цай айгүй хэцүү шүү дээ тий. Нөгөө нэг дипломтай хүмүүс ажлын байрнаас их олцсон. Тэгээ би бас ажилд ороод удаагүй дараг болсон байгаа. Асуу, инээс нэг асуу. Аа, най л инээд мотоо шүү дээ гэж. Тэр үний баруун нэг батах мөнгө өглөө. Төө хол бодож инээд л шүү. Би зүгээр гайхаад. Би дараг усан гэхээр нь дараг нарт зориулж инээ шүү дээ. Дараг нарт туфтаа юм уу юу? Аа? Дараг гэхээр л инээгээд байгаа юм шиг. За. Би тэр үний нэг мөнгө өгснэг бодож инээ лээ. За, баярлаа. 100 сая төгрөгтэй авгач яварч ясан мөнгө олоод ирэх гэсэн 100 сая төгрөгтэй байна. Алтчл алгалсан. Аваад гарах юм уу? Аваа гарахар бас алуулаа. 3 сая төгрөг авах 100 хүмүүсийг аваад багт яваад байгаа. Чи ч нэг айгу мондог юм байт юм аа. Аа за. Би чамайг нөгөө алтан загасны үлгэрийн хүнтэй сууц юм болоо гэж бодлоо. Гүү үсттэй те. Гүү гүү. За за чи тийм юм шиг л ярьлаа. Гэхдээ тийм бити байгаасэ гээд цаг явуулсан. Содгос киноны нэр хэлээ явчлаа шүү. За. За цаг явуу та. Тэгээ дараг болсоосоо үргэлжлүүлээд ярья. Би дараг болсон байгаа. Тэгээд дараагаас юу нэг гişүүн болоход их ойрхон байд юм байна те. Би тэгээ гişүүн болох гээд нэрэ төвшүүлсэн байгаа. Би тэгээд ямар дараг болсон бэ гэвэл Монгол улсын 255 дахь цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн эцэг хэм төвлийн дараг болсон байгаа. Тэгээд яг бүтнээр нь хэлэх юм бол те Монгол улсын 255 дахь цэцэрлэгийн шинээр байгуулагдсан цэцэрлэг аахгүй юу? Эцэг хэм төвлийн үүсгэн байгуулагч бөгөөд эцэг хэм төвлийн гişүүн бэлтгэл бүлгийн эцэг хэм төвлийн дараг болсон байгаа. Тэгээд манайхан нэг ингэ ярьдэн шүү дээ. Даргын хүүхд дараг болж байна. Улс төрчдийн хүүхд улс төрч болж байна гэдэг. Тэс чи энэ яг үний юм бэлээ. Манай охин бас дараг болохоор болсон. Тэгээд цэцэрлэгт нөө нэг ангийн дараг гэж байдг юм бэлээ. Ахлагч гэж байд юм бэлээ. Тэгээд манай охин ахлагч болсон. Гэтэ өөрөө тэрийгэ хэлж чадахгүй. Би ингээд ахлаач болсон. Ахлаач болсон. Ахлагч болсон гэдэг. Тэгээд энэ завшааныг ашиглаад Монгол улсын 255 дахь цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн ахлагч Цэлүүгэндэ баярын мэнд төргийа. Тэгээд нөө нэг хүний биений гоон сайхны 95% тэ үсгээд байсан шүд өгд юм байлаа тий. Тэгээд би нэг юм зүйл үзлээ. Наасаа хараарай. Баярлаа. Юунд нь баярлах вэ? Гомдлоо гэж. Ингээ шидгүүгээ Монголд аяар зарлжлаа шүү дээ. Уг нь өшөө гоё сонирхолтой түүхэд ярихчлаа. Дахиад нэг шүдэ үзүүлэх гэсэн юм шүү дээ. Дээжлээ ингэж аваад дондоо энэ заа. Уг нь ингээ баян сугараад байдаг. Яг ингээ сая аавагдах гэж юусан аавагддаг. Өөр сонь сайх юу вэ? Өөр нэрээ охинтой хүүтэй болж байгаа. Оо за баяр хүргэе. Баяр хүргэе. Орон Батнаас манай гэр бүл орон суусны зэйл болохоор болсон. За. За цаалаа тэнд байгаа баярлалаа. Баярлалаа. За амжилт.
3 сая нэ шоу нэвтрүүлэг үргэлжилж байна. Тайсна ангарах сүрэн. За сайн байна уу? Өөрийгөө сайхан танилцуулаач гоо. 24 настай Эрдэнэлгийн ангарах сүрэн гэдэг. Цахилгааны инженер мэрэгчлээ. Одоо хаана ажиллаж байна гээ? Одоо дахиад сурсаар л явна. За. Чи манай хоёр ажилчнтай зүгээр амар дотно чөлөөтэй байж болно. Би сандрахгүй шүү гэж гарч ирээл энэ дээр гарч ирээл. Ань жоохон сандрах гээд байт юм байна. Харин таагүй. За, цаг явлаа. Нэвтрүүлэгт орхоос өмнө ард мейк ап хийт юм байна. А би цаана өрөөнд нь ороод өөрөө хөвдөд би бол нилийн тод мейк ап хийлгээд авахгүй. Хийж ирээл боосон чинь ардаас нэг юм дахиад хүн орж ирсэн. Хичээ дүү чи мейкап хийлгэчихэ гэж бохоггүй. Миний царай юу юм те? Засаа авдггүй заслын хаан юм уу те? А тэгээ нэг онгоо ирээ гэж бодож байна. Нэг копи 12 давхарт нэгэн бүсгүйгэнд байждаг бохоггүй. Тэгсэн чил бүсгүйнд тэгчихнэ. Чи ямаа ингэ сууж байсан чи манай нөхөр ороод ирүүл чи яах уу гэж чинь. Тэгсэн чи нөгөө залуу тэг юм бол би 12 давхрын сонхоор үсрэхэд л аргамын хөлгмийн доор намайг хүлээгээ байж байгаа гэдэг бохоггүй. Тэгсэн чи таалга нь юу юу түс гэл нүддэг бохоггүй. Нөгөө залуу чи сохоор гараад үсэрсэн чинь үсрээл боочтой байхгүй. Бүсгүй сандраад нөхөр нь ирж байгаа болов уу гэл үүдээ онголгосон чинь өөдөөс нэг морь уучлаарай. Бороо ороод байгаа. Орцсон зогсож байгаа шүү. Эзэнт маань тгээ хэлчээрэй гэдэг. Энийг чи. Нэг болохоор ч муухан шүү дээ. За, дууслаа дөө. Хөлн доороо бас бүжиг хийгээд яваад эндээсээ ингэж зогсоо. За. Морчин гэхдээ яг энэ үдэн дээр зогсож байгаа хаа гайг бах. За морь. За фейлдэд гараад ирлээ. Гэхдээ мөнгө хочгоос илүү оролцсон маань илүү чухал байлаа. Гэхдээ гараа жоохон сандарчлаа. Дараагийн оролцогч бүгдээрээ тайсан угтан авцгаая. Бацэрэг. Алейсио. Сайн байна. Алейсио. Чи ирэмд Батжургуумида. Чонни 2000년에 태어났습니다. 아, 모두어 모자트 같은 아우 바츠르 그득. 19 настай. Оюутан биш. Зөвч үтг. Энэ хэлэх бэлтгэлтэй орж ирсэн. За. За шууд эхэлчихв. Оо, за. За Батжургуу амжилт хүсье. Баярлалаа. Камзамида. Камзамида. Цаг явлаа. За шууд Солонгос киноны хэсгээс явчихъя. Суяна. Би чам нэг зүйл хэлэхгүй бол болохгүй. Юу юм бэ хайрт минь? Чи бид хоёрыг ах дүүс гинэ гэсэн чинь 370 дугаар ангид өгсөв. Нөри нарам яг нанас фон. За шууд дараагийн хоногт авчихъя. Сайн нэг мэдээгээр Вьетнамчууд Монгол охтуудаас болж хитуудыг бэлтэн үтжээгээд тэгсэн чинь манаа нэг босоо хөх Монголын нэг бадруун бий таах. Гэхдээ одоо тэгээ манаа Вьетнамчууд сайн байна. Үнсийг илтэнэ штэ гэжсэн. За шууд дүүл дараагийн хоногт авчихъя. А сая нөгөө нэг төгсөөт гавьяц маань Пауло Морероотэй зодолцсон тий. Тэгсэн чинь нөгөө нэг хоёр тайсанс хоёр бокс маань гарч ирж байгаа хөөхгүй. Пауло Мороро аа нөгөө нэг снайп балгаа өвсцөн. Тэгэл амар ингээл гарч ирсэн чинь манаа нэг монгол залуу тэр нөгөө шатныхан дээр зогсож исэн. Цэнгүүд тэр снайпын авангуутлаа буцааж тавьж эргүүлж мөргөлж исэн буцааж тавьж итэр. Марган бас тэгж болохгүй. За. Гоё юм. Тэгээ энэ завшааныг ашиглаад энэ системийн төрөгч хайртай шүү. Умаа хайртай шүү. Опа! Гархаад тийшээ. 247 дугаар ан. Нэвтрүүлгийн ивент төгч Олонт банк. Тайса, Алкан, Ямка. А сайн уу минь өртөө. Сайн байцгаана уу? Доорох шин шалгаа бод. Жижиг хэрэглээ үлдээд. Аа шууд ярихгүйгээр эхлэх юм шиг үү, тийм. За. Алган явка би цаг явуулах уу? Үгүй юу, үгүй. За, байж гараа. Байж гараа гэж байна. Пас
Оо ч үгүй. Баяр үргээ. Баяр үргээ. Та их тахай байна. Сэв. За. Хайч. Оо энэ нарго байж байгаа юм. За. Цаг явууллаа. Сүнскино. Оо, Деми Мори орд орсон чи баяр үргээ залуу мэн гэж ерөөсөө. Бас үнсчихээ бас энэ. Өөртөө саний үзүүлбэр цааш нь аа за энийг өөр цааш нь өргөжлүүлж үзүүлэх хөлгүүд ээ. Өргөжлөхөө эсвэл 100 мянган аваа харих уу? Өргөжлөх шинжтэй ороод ирлээ. За. Бид гурвыг бол бүр тооч харьцахгүй юм байна. За. Билэн болохоор хэлээрэй. Билэн үү? Окей, цаг явууллаа. Цаг. Ла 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 авто гараад ир. Ой уг нэг их гоё мэрэгжлийн төвшөнд их гоёгийн үзүүлбэр үзүүлэх гээд бодсон. Сан зөндөө үзүүлбэрүүд байгаа юу? Гурван үзүүлбэр. Аа, гурван сайн дөрөв яаж гэсэн юм шүү дээ. Тэд нар чинь нэрээ үзчих болох уу? Үзүүлж чаа. Үзүүлж чаа. Бүтэн үзүүлж чаа. Үзүүлж чаа. Нэгэд одоо мөнгө авах гэж. За. Үзүүлээ. Тухтай үзье. Тий. Сүнс кино бол гоё эс шүү. Йоо. Аа өгөөл араас нь тэрээд авах чинь тэгэл. За дуулаарай. Мамун ашир манад хойлоо тоглоо. Аа яаж гараа. Нэг надаа байна да та. Манай дэлхийн журмыг мэдхүү. Гадаад хэл дээр заавуулах хэвээр. Гадаад хэл дээр байна уу? Саяныхыгаа англиар дуулчих уу. За. Baby come on my home. Baby matter matter туки мэгэм бишку. Стой дуулай. За ахаа та дуулдаа. Give it on drum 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 Grenchi shap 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 Chap shap shap Chap shap shap Chap shap shap Та юу дуудаад байгаа өөрөө ойлгож байгаа юм уу тий? Мамунашир Аа Магна хэрвээ гойлог байсан бол ингэж харагдах юм байна гэж бодож байлаа. За ирсэн маш их баярлаа. За баярлаа дүнрүүн. Гурван сая инээд шоу нэвтрүүлэг. Хүлээлтээс илүү Mobicom тайснаа. Түлгөө. За сайн байцгаана. Намайг Түлгөө гэдэг. Өмнө говьмгийн Хамбог сумаас уржигд өглөө шуудгийн автобусан тэгээд арт түмэнтэйгээ туулаачлаад ирлээ. Механикаар суралцдаг оюутан залуу. За хүүч гэх юм уу? Туулаачлаж ирсэн юм. Тийм туулаач. Буцхтаа туул ажиллах юм шиг мөнгөтэй гэж бодсон юм даа. Тэгнэ. Тийм ээ. За. За. Бил нөө. Бил. Сандарч байгаа юм байхгүй шүү дээ. Гаг байна. Дараа нь аа үзээд намайг яах вэ гэдгээс тайж энэ. За. За. Том хүний юм руу орхон дээ тий. За, дуртай сэдвэр чи ярих жах шиг байна. Хүмүүсээ хүүхдүүдийнхээ чихий дараарай. За, ингээд саяхан Валентин болсонтой холбогдуулаад юм ярил л да. Ингээд Валентин нар ингээд авц амд дээр машин барь авчихад гой гой хос зөндөө байна. Гой гой бүсгүүч үз зөндөө байна. Тэгэл ингээд машин барь авчихыг надад ингээд санагцдаггүй юм ямар сони юм бэ. Найз залуучуудын дайраад охиныг авч яваад лагер явуучих юмсан та гэсэн бодол төрсөн. Би Валентин ганц би үзлэн Валентин тэмдэглэдэг.
Яг тэгвэл би 11 сард төгсөн. Тэгээд яг ингэ бодоод үзэхлээр аав ээж хоёр намайг яг Валентин үеэр бүтээсэн байдаг. Тэгээд аав ээжтэй баярлаа. За тэгээд аав ээжийнхээ тухай ярмаар аав ээж өөрөө айгүй тийм үлжвүртэй сайхан хүмүүс байдаг. Яг оройтод ороод ирэхлээр ээжэд байдаг нэг онцгой чадвар бол хариулж болдгоо асуулт асуудаг. Яг ороод ирэнгүүт ээж за миний хүүхд давж чаансан уу? Гутанд ааха гэвэл давжсан болох гэдэг. Үгүй гэвэл дахиад даврах гэдэг. Тэнгууд шууд ээж надад сонсогдохоор хэмжээний аав аавын шиг шууд хөвөндөг үсэн. Ой наа хүүхд чи намайг тоохгүй нь үл ойшоогоод байна. Тэгэл аа босч ирэл асуудлыг шийддэг байсан. Тэгээд оо ингээл зааз бото болчихлоо. Одоо ч аав чи удахгүй асуудлыг чи шийдэх бах та гэж бодож байна. Ямар ч юм туул ачлаа хүрээд ирсэн. Одоо туул ачлаа уцсан да. Аав чи чамаа хүлээж байгаа бах та гэдэг шиг. За амжилт хүсье. Дахиад туул ачлаа хүрээд ирэх бол манай тайл шоу нэлээ. За тэгээд сая тайлсаас буучлаа. Тэгээд амжилттайгүй болчлоо. Тэгээд дараагийн оролцогчтой хэлэхэд сайн бэлдээрэ, хичээгээрэ. Энэхүү шоу нэвтрүүлэгт ороход зориулж чөлөө өгсөн скистик сургалтын төв мөнх байсгалан багштай баярлаа. Тайлсаа мэд сайхан. Бидгийн хөшөө хайжаад намайг нэг намайг нэг. За сайн нөхө. Сайн байна уу? Сайн. За өөрийгөө танилцуулах уу? За би Төв аймгийн Ухтал сайд байсан юм их. Ер нь бол хотын хийж байгаа зүйлээс ер нь хөдөөний явдал амьдрал илүү гоё нэвсгэлтэй гоё байдаг болохоор би хөдөө болж исэн явдлууд яа гэж харж ирсэн юм аа. Зүйтэй. За минут авч. За. Аа. Авч өгөөрэг. За мен цагийн 1 минут өгч. Найзад билээ дэмжиж байна. За би ингээ 3 юм уу 4-р ангитай би хөдөө найзтайгаа ингээ гэр арддаг байсан. Тэгээ гэр арж явахдаа би манай найзд нэг номхон шарам морь байсан. Тэр ерөөс ялгаач үргэж чаддгүй ийм морь байс тэ би найзтайгаа ингээ ерөөс тэрнэр мордохгүй бит хоёр ерөөс мордол явах гэдэг. Тэгээ мордож чаддгүй нэг удаа би үсэрсэн бараагүй. Би доор ноцсон манай хүн миний дээр гэрч үсрээ бараагүй. Тэгээ морь номхон зогсож байгаа бит хоёла гүйчих юм. Манай хүн гуугаар очиж үсэрсэн чи хондлоо тэ. Шидэгдэн нөө морь бухаж аваа шидсөх. Тэгээ нөө оожхтой нөө нэг 100-ны яг борооны дараахан болохоор нойтын тийм бууц шавар баасан дээр очиод хамар манаа шуух хоргол мургол очихсан тийм чим тэй юу зааж өгч байгаа тэгээд энэ нэг тиймэрхүү нэг тийм болж исэн. А хоёр дахь нь гэвэл би хөдөө ахыгаа толгой дээр буцалсан ус хийж аавтай алууж исэн. Шалзалсан алуу ус би ээжтэйгээ ярьж байхдаа ахыгаа толгой дээр хийгээд Ана дундаас нь битгий ингээд нэг хэмжиж өгөөд байгаа шүү дээ. Тийм. Ус ахыгаа толгой дээр буцсан ус хийгээд аав ээж хоёр аа унтчихсэн ээж сүрмэс би ээжтэйгээ ярьж байхдаа ахыгаа толгой дээр буруу савтай ус хийгээд би аав сэрээ наа босчих гүвсэн алуусан. Би гол нь аа ус айгүйх байдаг агаам чимээ. Ах чи одоо амьд байд юм уу? Баяг шүү дээ. Түлээ алчааг юм уу? Түлээ хард нь ер нь бол халт тусаагаал. Нэг тийм зү. 100,000 өргөтэй байна. Өргөжлөөх үү? Өргөжлөхгүй. Ингээ зөвлөгөө ингээ дуусаа. Ер нь олны танил хоёр өнийх хажуугч юм инээлгэн гэдэг бол айгүй чанга байд юм байна. Драмынхаа. Ахыгаа толгоогоор ямар ч зүйл нэг нийлгэлээ. Яг босон явдал та. 100,000 төгрөг. Бидгийн хөшөө хайжаад, одоо бодол эсвэл конжоо бичээг. Бидгийн хөшөө хайжаад, let's go. Эсвэл дайцаа уу нэг бидгийн хөшөө хайжаад. Ам чим шиг таа тогтууд ийм гүн дөө. Одоо тэр хавих гэсэн гулээд арна. Ямар амар фэн үсттэй юм бэ юу гэсэн бүр. Заалан дотор. Нэвтрүүлгээ дуусгараа манайхаа явъя гэдэг. Би нэг хөдөө ихсэн байхгүй гэхдээ. Ваа! Йоо энд нь найзаасаа хичээд нөгөөдг нь хичээд юм байх сая өдрөөсөө. Нэвтрүүлгийн ивент төгч Олонт банк. 3 сая нэ шоу нэвтрүүлэг үргэлжилж байна. Нэвтрүүлгийн ивент төгсч Голомт банк. Тайзнаа мөнх цул. Сэмбэно. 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 Сэмбэно.
За, манай тайлсан дээр маш цөөхөн бүсгүй шууж гар ирдэг болохоор энэ гурван эрэгтэй хүн шууд инээмсэглээл огтж авлаа чамайг. Баярлаа. За, чи ч яг уу цаашаа царайгаа харуулсан. Би ч артлаас ч гэхдээ инээж байгаа шүү би. За. За, юу хийдэг вүлээ? Аа, оюутан. Ямар зорилгоор орж ирж байна? Телевизийн нэвтрүүлэгт ярина. Өөрөө сорё гэж бодоод. Анх удаа. Тий, анх удаа. Оюутан хүнд угаасаа мөнгө хэрэгтэй. За. За, амжилт хүсье. За. За, ингээд 100 сая төгрөний төлөөх 1 минут гүйж эхэллээ. За. Би өнөөдөр Монгол эйжнэрийн одоо үр хөвгтө өсгдөд тэр агуу уурхааны тухай яриа гэж бодлоо. Жишээ нь манай эйж бол нөр үнэхээр амар гайхалтай үхэлсэн үг болгон одоо одоо бурхны сургаал мэт заяа. Одоо намаа ингээл нам жоохон байхтал хөөе мөх цулаа. Чи бидний угаасаа шалан дээр битий. Одоо жишээлбэл манай эйж нава жоохон байхад одоо болгошгүй зүйлийг одоо хилгэж сурхсан. Жишээ нь амадтад холоод. Энэ бол одоо нэгэр бүтшгүй зүйл бол хийж сурсан юм байлаа. Эсвэл сүүлийн үед манай ээж одоо их рутер унтраад болчиход аа нийт. Тэгээд ингээд би яхтай шүн 12 үетэй PUBG даалаа. Тэгэл нөр рутер начаал нинджа шиг хасахаар манай хүүхэд одоо бүр ингээд тэг хулгайчийн ухаан нэрэс хар нөө цагдаагийн ухаан нэрэстэ гэдэг шиг шууд очиход рутер ингээд бүр салгаад уцтай нь гэрл өрөөрөө оор ончиж байгаа хөөх. Би тэгэл эхлээ манай хүүхэд мэдхгүй нөгөө рутер шиг юм эчтэй төхөөрөмж өгдөг штэ тэрийг авч ороод тэгээд би амар гарч нийтгүй ямар хэцүү. Тэгээд энэ тэнцэд орж одоо баяртай. Тэгээд баяугар ахтаа хайчихсан. Баяугар ямар юм аа. Би төсөлд нөгөө нэг эсвэл 10 секундэд энийхгүй бол нэг юм бэлдсэн байсан ба. Тэгсээ тэр гасаа мартчихлаа. Дуур цагаа. Ханд секунд жоо баг баг ба тэ. Аа. Тэгээд ээж чинь чамаа амаа амхиад хоолоо хэд гэдэг байсан. Тэгээд шалан дээр яваа тэнд дээр нэг гацаал бүдрээ тэгээ тэрнээс хойш юм болчихлоо тэгэлээ харамсалтай байна тий. Гэтэ чи яг ярих гэсэн юм одоо санаж үл ярээр одоо Монгол эйжнэр ер нь ингээ үүр хөхтөтэйгаа тий гадаад хүмүүс харахаар бол амар тий ингээ харгис хэрсэн юм шиг мэтлээ амар ингээ нарийн ухаантай байгаа байхгүй тий. Одоо ингээ жишээлбэл тий бусдын хөдөлмөрийг хүндэтгэж сурч юм уу тий. Тэгэл тойр зодтолгоч бол гар зодл би шалыг угаасаа гэх хэвчлээ. За за чи наа шилэн үзүүч халтар байна эргэж хараагүй юу хийж байгаа гэдэг шиг тийм. За баярлалаа манай шоунд баярлалаа. Бигин хуш чай чат намагэдэг. Чи наа талчган жага цонхон дээрээ сунчих юм бол дэлгүүрлөө дагуулж явахгүй шүү гэдэг шиг тийм. Амар тоглоом юм уу? Бидээ 5G 100 мянга төгрөгөө жүжигчин баяр магнат 5G гэхээр би одоо таргыг хилээд байгаа юм. Яг тэгж ойлгоод явуулсан. PUBG гэжтэй 5G биш ээ. Ер нь жоохон ийшээ гараад нэг үсэх юм уу? Өөрөө. Эвтрүүлгийн ивент төгч Mobicom. Хүлээлтээс илүү. 3 сая нэ шоу нэвтрүүлэг өргөлжилж байна. Тайлсна булган. Сайн байна уу? Сайн. Яа. Наа булган гэдэг штэст сурч байгаа. Булганых юм уу? Үгүй, манай өвөө булганых. Тэгээ аччихээд ийм нэр өгсөн. Тэгээ уул нь манай ахад энэ нэрийг өгчээсэн. Тэгээд нөө будаан дундаа сонгогтоог үнтэй над дээр дахиад хүч үзээд тэгээд над дээр яг сонгогдсон. Хамд бууршгүй. Чамаг шиг сугалж байхад угаасаа бараг ганцхан нэр байсан юм шүү. Үгүй, Түмэн Дэмбрэл гэдэг нэр байсан юм лээ. Тэгтээ тэрийг аваагүй дэ жоохон баярлдаг. Яг нэр гэдэг чинь гоё шүү. Эцэгхээс аяасан нэр л юм чи. Ямар ч нэр байсан. Баян ч өдөр чим биш юм уу? Юу нэг бата чи юу бэ? Ой, цаца. Яав ч гэсэн нэг жүжигч нэлээ ууртай эхлэх гэж ахшиг байна. Чи бил лөө. Харин ингэж энийг уурд үз гэхгүй хамаг мөнгө өгөөд тусах юм байна. Дандаа 100 дэр шүү. За. Тэгээ дэмжээд өгөх нүдл гараа яваад байгаа тий. За. За цаг явлаа. За Улаанбаатар хотод ингээд зуны үйлрэл болохоор бороо их ороод ус их уулзрууд дээр тогтдог. Тэг хүн уулзрууд дээр ирээд ингээд яаж норохгүй гарах вэ биш яавал баг норох вэ гэдгээ бодож ингэж гарч байгаа байхгүй удаан бодвол ус цацуулна тэгээ ингээд эмгтээчүүд яг төблөө өрөөд ингээд ус туулж байгаа юм л да бүр их усттай газар бол зөвхөн төблөөрцэн гар уснаас цохоц явж байгаа байхгүй тэгээ ингээд гутал хамгийн чухал нэг байхгүй тэр хүн ингээд гутлаа ярилаад хэрэг гутал норчих юм бол чиих татна айгүй хэцүү өдөржингөө ингээд гэртээ ингээд
чигтэй готлолтой яваад орж ирээд оймсод тайсан газараа шүтэнц зурх шаардлагатай болж байгаа байхгүй. Яагаад гэвэл нөө өндрийн дарах гад. Тэгээ ингээд өндрийн дарах чадахгүй лээж орж хүүшээ энэ гэр орон чи юу өнөр хангалаад байгаа юм бэ? Цэвэрлэх байгуулан чи өндөр өндөртэй байгаа юм шүү. Наа цонх мого хаалта. Тэгээ наа цаг нь тарчлаа да. Үнхий онгоч жоо би ганцаараа зогсож байгаа юм. Аа. Яг Улаанбаатарт байдаг бүх асуудлуудыг нэг минутын дотор амжиж хэлж чадлаа. Чао энерги дэвшүүллээ. Улаанбаатар хотын дарагд. Гэчил сурлагт амжилт хүсье. За баярлалаа. За ингээд тайлсна дараагийн оролцогчийг Хогтой авцгаая буян дэлгэр. За сайн байна уу хөө? Сайн байна уу? Оо, ихэ харсан хүн багч нэ. Танд юу? Монгол дээр дамж байгаа хөө. Үгүй тийм үү? Тийм. Од штэ. Яа, би дээр. Тэгээ нонтой болдог юм мэслэр нэ жүжигч шин. Юм мэслэр. Лат. Юу тоос яас юм бодог юм. Бүргэ. Игэ дээ. А би тэр өвөр хангай аймагаас төгрөг сумаас ирсэн юм тий. Тэр танд хүнний юм болов ахトゥ хамаацсан садны юм болов гэж бодлоо. За. За. Шуурлагын нэг төрөл болох проди илгэлийн төрлөөр оролцох гэж байгаа. Тэгээ ерөнхийдөө энэгээр дагнаад тав уу явна гэдэг. Уу явна. Гурсыг марга фрементоо тик аваад явцгаая. За ингээд тоглолтоор очих нэг хонь гаргаад өгөөрэй зөө. Чи ямар амар өөртөө ирэх ашиг юм яа өвч. За ямар ч цаг явлаа. Цаг явцсан юм. Сэрхэх юм данч үштэй. Сэнчгэн дам бурал дээр хүнд би хайртай. Намрын улна магнагийн энергийг сонсоорой. Ястай гоё. Намайг инээлхийг үзэх гэж анхаа миний чи уснаас дараа. Намрын улна магнагийн энергийг сонсоорой. Яадаг гоё тийм гоё ястай гоё гэдэг үг артнаа байна. Тийм гоё юм тийм үү? Буйна чи яг одоо 100 мянга төгрөг халаасчаа зогсож байна. 100 мянга төгрөг дэнд чи тавиад 300 мянга төгрөний дараагийн 1 минут руу ороход бэлэн байна уу? Бэлэн байна. За тэгвэл та байцгаар чи яг бэлтгэлээ явчаа бэлэн болохоор одоо цаг явъя гэж хэлээрээ. За ингээд Орсын айлын олон ангит кино цэргийн сургууль киноны нэг хэсгээс бүгдэрэг үздцгээ. Тэгээ энэ дээр болохоор манай нөгөө Перпичко нөхөр маань нэг дотор хувцсны лангуун дээрээс худалдаа хийж байгаагаар гарддаг байгаа. За тэгээ эхэлцгээе. Цаг явлаа. Сайн байна уу? Сайн уу хөө? Та юу хийж байна? Оо юу бандаж байгаа юу? А? Гоо юу энэ дүрсийг чинь нөгөө бандаж мөн үүлгэж. Ингээ тэр чинь нэг үг шттэ. Тэгвэл наадхнаас хоёрыг авъя. Ямар арзмаар? Оо новш гэж. Би нөгөө арзмаар энэ мэдхгүй л дээ нөгөө юу? Гутлын арзмаар нь л 36 л даа. Яа нэв? Яа татачны арзмаар ярьжсэн шүү гутлын арзмаар болохоор үнэхээр нэттэй байла баяр үргээ амжилт. За 500 мянга төгрөг төгөөхөн авлаа. За 500 мянга төгрөгийн төлөө өрсөлдөх 1 минутыг надаас аваад төрлийн үргэлжлүүлэх эсвэл 300 мянга төгрөг аваад гэртээ арих уу? Хангалттай биш үү? Эсвэл цаашаа гоё юм байгаа юм уу? За ингэж. Би бол асуудалгүй чи 2 үеийг давцсан учраас дараагийн үед ороорсоо гэж хүсэж байна. Үзэгчид бас юу гэж бодож байгааг сонсъё. А зарим нь ингэж дөргиож байгаа хүнийг мөнгөгүй гаргаад байгаа шүү дээ. За үзээ талтай дөө. За амжилт хүсье. За цаг. За очгоо. За тэгээд та бүхнийхээ өмнө мөржлийн сумаа өхийн 69 дэх авраг асаа ширөө давг дөрж аврагынхаа урьж гинэ. За цаг явлаа. Тэнгэр тэтгцэн миний Монголын хэмрэлэг ортом та бүхэн минь
сага урж гин үү? Арэ энийг гэдэг бүр цавж байгаа надад ах. Гүй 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 үнэхээр энийтэй адилхан байгаад байна тэ. Нэр юу? Дахиад үзүүлдэ би яг сайн сайн. Цааш үргэлжлүүлдэ гоё юм шүү дээ. За. Малгаагүй явчих уу? За үсч. Тэгэд орон хоёр дүүгээ энийлэх гээд үзэж байна даа. Тэгээд ер нь бол өш тэ тэ. Энэ хүн амьдрал шүү дээ. Хүний амьдрал шүү дээ. Тэгвэл хүн энийлэх гэдэг чинь болоо байхгүй. Чи яа дээ нүрд нь явуулж ийж бидж байгаа юм л да. За. Бид нэрээ даа. 500 мянга төгрөг. Яг асаавар алан байхгүй юу гэдэг юм. Тэгээ араас нь 80 өгөөл ёо тгсэн бол. Хоёо. За ёстой. Гайхалтай сайхан явж байна. За. 500 мянга төгрөг. За одоо сая төгрөний төлөө дараагийн шат руу орно үстэй те. За. За. Орё. Амжилт. Цаг явта. Тагмдис сурам байгааг урьж байна. Холын бүдгэн цагаан нь хонны нэхэн бүдгэ чинь хорвоод өгшөлтөг юм байгаж эцнээс санагдаасоо. Автруга тэнгэр бай шүтдэг бай. Отом гараг бай шүтдэг ба. Нутан чап тавлангүй шүтдэг нэг бол юм бурхан чөтгөрэй гэж бай шүтдэг бай. Эмхтэй хүн шүтдэг юм. Би хүнийг шүтдэг юм. Би чиг ан шүтдэг юм аа. Орвыг юг шүтх юм ба. Тэгээ. Сайхан оролцлоо. Тэгээд хоёр ахтайгаа селфи ч дөө. Сайт өрөг. Юу л ингэж бодож би. Сайт өрөг. Би ямар нэг секунд байгаад байдаг. Ямар амар хурдан дуусах юм бол ингэ дуусах юм болов уу? Ямар царц юм бэ гээ. Бас секунд дэмжил 6 даруулгах гэж боддоо. Секунд дэмжил 6 даруулгаад. Бууж өгөө тийш алгасан уу? Сквол чиний яг үзүүлбэр чиний хэсэг юм уу? Айл айл. Яг жинхнээсээ алгасан юм шиг сая. За яав чи сая төгрөг хармаасан 3 сая төгрөний төлөө үзэх үү? Сквол бол сая төгрөг аваад гэртээ арих уу? А манай оролцсон учраас мөнгөнд нь бас таталтаа дээр аваа дээр л гээд айл дэмжиж өгөө бүгдээрээ. За ингэж байгаа хүүхдийг мөнгөгүй гаргач ба та нар хөөе. Энд бүрээд үзүүлбэрээ төр цавсарлие. Аа. Дараа олон олон тайцсан дээр та бүхэнтэй уулзах хаа гэж найдчих. Маш их баярлалаа. Баяр үргээ. Энэ бол таны шийд. Баяр үргээ. 3 сая нээд сая төгрөгний болсыг хангаж сая төгрөгийг авах эцэнтэй боллоо. Энэ бол Өвөр хангай аймгийн төгрөгсөн бас урдж байгаа буян дэлгэр. Оо мөнгө. Рамжит зү. Мотгорго сая яваарэ. Амны фигурэрэ, усти бигучэрэ, хүтгүн сай болч үгүнэхэрэ. Тэгэ ингээд саятай болгараад дэрлээ. Маш гоё зэр итэл. Тэгээд хоёр жижигшнийгэ инээлх миний хувьд одоо мөнгөөр хэмжишгүй аз жаргалтай мөчөйлээ. Тэгээ маш бас хэцүү даваа байлаа. Энэ бол 3 сая нэ шоу нэвтрүүлэг. Танаа гэрч багч гэсэн инээмсэглэгийг авчихсан гэж бодчих шиг. Амралтын өдрөө гайхалтай сайхан өнгөрүүлээрэ. Инээд байгаа газарт ирүүлэг юм оршдог. Энэ боломж олго голом 3 саяг холго зүгээр мошил 100 сум дээр номлоо аль
сай хүн бүрийг эдгийн хүн шоч хайжат Годон бодол эсэн конжон би жакал Эдгийн хүн шоч хайжат